Тойрох гүүрэн болъё. Хөгжилтэй аялал. Монголын аялал жуулчлалын салбарт шинэ залуу боловсон хүчин хөгжилтэй аялал компани хамт олон гэр бүл хамт олноор аялах дуртай хэн бүхэнд нэгэн шинэ аяллыг санал болгож байна. Дэлхийд цор ганц өвөрмөц тогтоц бүхий үүлс хүлэглэж уулс баганадсан Жанжээжээ буюу Тэнгэрийн хаалгын 8 шөнө 9 өдрийн сонирхолтой аялалдаа та бүхнийг урьж байна. Жанжээжээ нь Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Хунан мужид харьяалагддаг бөгөөд аялал жуулчлал их хөгжсөн байгалийн өвөрмөц тогтоц бүхий газар бөгөөд ан амьтан ургамлын нөөц баялаг ихтэй сонирхолтой газар юм. Та манай аялалд хамрагдсанаар Өвөр Монголын өртөц хорны хөх хотоор зочилж алдарт Тэнгэрийн хаалга парк, агуу хадны шилэнгүүр, агаарын дүүжин зам, 99 нугачаад замыг дээрээс нь харж алдарт Аватар киноны зураг авалт хийгдсэн сонирхолтой газрыг нүдээрээ үзэж баясгална. Мөн түнчлэн Тэнгэрийн хөвгүн уул, Жанжаажа хүрээлэн, Юанжажа хүрээлэн, Байлун лифт, Алтан ташуур горхи, Хонлон агуй гээд олон үзэсгэлэнт газрыг үзэхээс гадна шопингийн жуулчдад зориулсан Хунан муж, эртний үеийн соёл шингээсэн Хятадын алдартай тоглолтыг үзэн тусгайлан бэлдсэн Хятад үндэстний дээд цэргийн хоол зоглож тансаг зочид буудалд байрлах болно. Эрхэм та бүхнийг 12 дугаар сарын 7, 12, 15-ны Тэнгэрийн хаалга Жанжаажийн сонирхолтой аялалд урьж байна. Харилцах утасны дугаар 99 40 77 24. Та мөрөөд бид биелүүлье. Хөгжилтэй аялал.